Сүүлийн жилүүдэд амиа хорлсон эрчүүдийн тоо эмэгтэйчүүдийнхээс хэд дахин өссөн байна. Тэд зовдгүйдээ биш, харин энэ тухайга хэнд ч хэлтгүүгээс болоод энэхүү сонголтыг хийдэг гэж магадгүй юм. Тэгэхээр бид өнөөдөр эрчүүдийн амиа хорлт гэсэн сэдвээр ярилцахаар гэр бүл судлаач Бямба тогтхойгаа урьсан байна. За нэвтрүүлгийн ерөнхий мэдгчээр Солонгосын Alert New Origin брэнд хамтран ажиллаж байна. Та бүхний өнөөдөр маргааш бүрт бид хамт орших болно. New Origin. Сайн байцгаана уу үзэгчдээ. Inside Out podcast-ийн шинэ дугаар эхэлж байна. За өнөөдрийн сэдэв бол эрчүүдийн амиа хорлолтын шалтгаанууд гэсэн сэдвээр бид ярилцахаар гэр бүл судлаач Бямба тогтхойгаа урьсан байна. Танд өнөөдрийн мэндийг хүргэе. Өдрийн мэнд. За хоёлаа бас маань нэвтрүүлэгт ороод бүр сурчлаа да тий. Тэгэхээр жаншил ясаар хоёлаа захиагаа эхлээд уншаад. Тэгээд эхлэе тий. За намайг энэ гэдэг би одоо 46 настай дээд боловсралтай залуу наснда алдаж онож яваад 2 тустай гэр бүлтэй болсон. 2 амьдралаасаа 5 хүүхэдтэй. Уг нь саяхны хүртэл миний ажил карьерт асуудал байгаагүй. 4 жилийн өмнө маш хүнд осолд орж бүслэхээс доош мдээгүй болоод байнгын хүний асаргаанд байдаг хүн болсон. Арай гэж босгосон ажил маань баг-багаар нүдэн дээр минь үгүй болсон. Эхнэр маань 3 хүүхдээсээ илүү гарч чадахгүй, дээр нь нэмээд намайг асардаг. Хэнд ч хэрэггүй дээр нь нэмээд хүнд дараа болж ингэж өгсөн амьдын дунд байж байхаар өхөн нийлүүдээр санагддаг болоод удаж байна. Амиа хорлох оролдлого нэг удаа хийсэн ч бүтээгүй. Уйлмаар, орилмоор, давчдмаар хэцүү урт өдрүүд үргэлжилсээр байна. Надад туслаач гэсэн байна. За тэгэхээр энэ хүний хамгийн хүнд үе нь миний бодлоор бол хосолд ороод те бүслэхээс доош ингээ мдээгүй болцсон. Тэгээд ар гэрийнхэндээ ингээд түүг удаад байна гэсэн сэтгэл одоо бүр илүү дарамт болоод ах шиг санагдаад байна л та. Иймэрхүү тохиолдлууд олон л доо. Гэхдээ ослын дараах хямрал PTSD гэж ярьдаг. Тэр хямралыг давж чаддгүйгээс болоод амиа хорлох оролдлого хийж байгаа хүмүүсүүдийн тоо бол бас л харьцангуй цөөхөн байгаа. Гэхдээ бүгд бас биш. Тэгэхээр энэ чинь өөрөө ингээд айгүй олон шалтгаанаар энэ үйлдэлийг хийхэд хүргэж байгаа, энэ үйлдэл рүү түлхэж байгаа юм байгаа байхгүй да. Тэгэхээр бид нар эднэрийг энэ нөхцөл байдлыг ерөнхийд нь судалж ижил ойлгох хэрэгтэй болчиход байгаа. Нийгмийн сэтгэл зүй болохгүй байна. Монгол гэр бүл салалт их маш их байна. Гэр бүл задарж байна. Эрчүүдийн амиа хорлолт ингээ gaарлаа. Одоо дэлхийн түвшнөөс ч дундаж түвшнөөс ч дээшээгээ гарчихсан явж байна гэдгийг яриад байгаа мөртлөө яг уу тэр болгон би зүгээр яг энийг ингээд ажиглаж байгаа хүний хувьд бол бас хангалттай яригдахчгүй байна яг үнэндээ. Хитийдүүлж хэлэхэд бол нэг хол ойрын ховжив сонио хачин ярьж байгаа юм шиг хэмжээнд л яриад өнгөрж байгаа. Энэ тал дээр яагаад бодлого боловсруулагдаж, судалгаа хийгдэж, хамгаалах төвчний олон ажлууд яагаад ийм удаашрал багтаа хийгдэж байгаа юм болоо гэж асуумаар байгаа хэвлэл мэдээлэл хэрэгслээр дамжуулаад. Тэгэхээр хамгийн ойрхон ажиллаж байгаа хүмүүсүүд нь энэ дээр ингээд түгшээд байгаа байхгүй юу? Энэ болохгүй байна. Мэдээлэл байгаа. Тийм ийшээгээ ингээд анхаарлаа хандуулахгүй болохгүй байна. Уг нь бол мэдээлэл бол яг бидний амьдралд бидний өдөр тутам болвол бодтой кейсүүд бид нартай ойрхон байгаа. Тийм нөхцөл байдалд эрсдэлд байгаа хүмүүс, тэр хүмүүсийн үлдсэн ар гэр бүлийнхэн ч үт юм уу те. Бидний кейс ажил дээр бол ойрхон байгаа. Гэтэл нэгдсэн тоо болвол энэ хэдэн эмнэлгүүд, цагдаагийн байгууллага, шүүх шинжилгээний байгууллагууд энэ дээр бол байгаа. Энийг бас тэр болгон дуртай нь ингээд үзэж хараад байж бас болдоггүй ийм тоо баримт байдаг. Гэтэл энэ тоог зүгээр л дарж байгаа нь нэг үгээр тэл энэ өрөөнөөс толийг нь авчиж байгаатай гэж хэлэх болчихж байгаа байхгүй тий. Нийгмийн сэтгэл зүй. Тий яг би дарж байгаа нь мэдээж утга учиртай. Гэхдээ энийг гарт нь байгаа хүмүүс бол энийг энэний эсрэг ямар нэг юм хийх ёстой шүү дээ. Бодлого боловсруулах ёстой шүү. Тийм. Тэрнээс ч зүгээр л ийм тав байна да гэд хадгалаас оожиж болохгүй хаа. Бүгд найрамдах Солонгос улсад хамгийн түрүүнд эмэгтэйчүүдийн эрүүл мэндийн ач холбогдлыг дур хоолойгоор илэрхийлж, витаминыг лабораторид бус
их хэвлээд ургуулan бүтээсэн. Илүү эрч хүчтэй, эрүүлэр хөгшрөлтөө угтахын төлөө томчууд хүүхдүүдээс эхлээд хүн бүр өөрийн биеэ аюулгүйгээр арчлан хамгаалах боломжтой байхаар та бүхний өнөөдөр маргааш бүрт бид хамт орших болно. Тэгэхээр нөгөө бид нар ингээл нэг ярьдэн штэ хүн болгон л ярьдаг Монгол ирчүүд сэтгэл одоо хөдлөө нуудаг, илэрхийлдэггүй, ярьдаггүй, дуугаад хүмүүс одоо тэг мөс юу ч гэдэг лээ те. Энэ үнэхээр тийм байдаг юм уу нэгдүгürt, хоёрдугаарт одоо за жишээ нь зүгээр манай Монгол ирчүүдийн дунд амиа оролтын шалтгаанууд ер нь зөнгөлөн юунаас олж үүдээд байдаг. За би яг зөнгөлөн энэс тэнэс гэж бол би хэлж чадахгүй. Яагаад гэвэл зэрэг энийг Монголд одоогор хинч хэлж чадахгүй. Харамсалтай нь. Тоонууд нь байгаа, кейсүүд нь байгаа. Магадгүй холбогдох одоо байцаалтууд явагдсан. Гэхдээ яг энэс гэдгийг тэр мэдээллийг харин ерөөсөө ингэж боловсруулахгүй байгаа нь л айгүй харамсалтай байгаа байхгүй юу? Эрэгтэй эмэгтэй хүмүүсийн сэтгэл зүй ялгаатай өөр. Манайд энэ гендрийн боловсрал гэх юм уу? Энэ хөгжөхдөө шаардлагагүй тэр тал руугаа дэлбийж, хэлбийж хөгжөөд байна уу да гэж харагддаг. Жишээл эрэгтэй хүүхдийн сурах арга барил нэг өөр шүү дээ. Тоглож байгаа арга барил нэг өөр шүү дээ. Мөн үү? Эмэгтэй хүүхдүүд зааж өгөөгүй байхад л тоглож байгаа арга барил нь өөр хоорондоо нөхрөлдөг нь өөр, ярьдаг нь ч өөр, өөрийгөө илэрхийлдэг нь ч өөр, өөрийгөө хамгаалдаг нь ч өөр. Тэгэхээр эрэгтэйчүүд өөр байна гэдэг нь нэгдүгээрт тэд нарыг буруутгах, эсвэл яллах, эсвэл бүүлийдэх. Одоо бол би энэ хөлдүүд хүмүүс гэдэг байгааг бүүлий гэж харж байгаа. Чи бүүлэн штэ. Гэхдээ эрэгтэй хүнийг бүүлийдж байгаа учраас тэр чинь айгу бахтай, гоё. Хинч яагаад чи энийг бүүлийдэд байгаа? Та нар яагаад энэ залууг бүүлийдэд байгаа гэж хэлэхгүйгээр хинч тэгж хэлэхгүй. Зүгээр л тэр байх ёстой энгийн норм болцсон байгаа. Жишг болцсон байгаа. Энэ нь эмгэнэл байгаа байхгүй юу? Би ер нь зөвхөн эрэгтэйчүүдийг хохироод байна гэж үзэхгүй байгаа. Эрэгтэйчүүдийг одоо юу гэдгийг анхаарч үзэхгүй болохоор энэний цаад хохирогч нь эмэгтэйчүүд ч болчиход байгаа байхгүй юу? Эмэгтэйчүүд хүүхдүүд ч болчиход байгаа байхгүй юу? Зүгээр нэг жишээ хэлээ л да. Би айл 23 онд байна уу нэг судалгаа хийжсэн. Судалгаануудыг тоо аргаар судалсан байхгүй юу? Хүүхэд, эмэгтэйчүүд, гэр бүл гэсэн энэ сэдвээр 90 оноос 2023 он хүртэл штэ дуустал штэ. Зүгээр ингээд тэр бүх судалгаануудын нэрнүүдийг авч үзээд хэнийг судалсан юм бэ гэдээ ингээд тоолоод үзэхэд ингээд хуваагдаад энэ 3 сэдвт хуваагдаад эрэгтэйчүүдийг судалсан нэг ч судалгаа байхгүй. Эрэгтэй хүн хэдэн наснда одоо ямар хямрал үзээд байгаа юм бэ? Эсвэл эрэгтэйчүүд ямар төрлийн бизнес хийгээд байна вэ? Ямар өвчлөлөөр илүү өвдөд байна вэ? Эднэр гэдгийг нарийн судалсан судалгаа огт байхгүй. 2023 оны тоо баримтыг үзвэл харамсалтай нь 436 хүн энэ хонд амиа оруулсан байдаг. Үүнээс 36 нэмэгтэй, 400 нэрхтэй. Тэр хүмүүсүүдийг ингээ харахаар ажилгүй, арчаагүй, сэтгэл зүйн хувьд ийм дорой буурай тийм хүмүүс байдгүй. Хүмүүс ихэвчлэн л тэгж боддог. Мэдээж тийм хүмүүс олонлог дунд ч юм бол байгаа штэ. Тэгтээ нэг сонин тоо баримт байгаа нь тэд нэр ажилтай улсууд. Зүгээр одоо юу гэдгийг нийгмийн баялагаас хүртэж байгаа хүмүүс биш. Баялаг бүтээлцэж байгаа улсууд ихэнх нь байна. Тэгвэл яагаад гэдэг. Аюу харамсалтай шүү дээ. Өнөөдөр яг энэ тоо эсэргээрээ байсан бол 400 ээж жилд амиа орлоод байна гэсэн бол энэ намын дотоод хэрүүлээ болоод тэгээд энэ эмэгтэйчүүд яагаад байна гэд шууган болж байгаа. Мөн үү? Гэтэл 400 эрэгтэй хүн байсан учраас л статистик тоо болоод өнгөрч байгаа байхгүй. Энэ юусоо юунаас эхэлж яана гэхээр зэрэг боловсролын системээс эхэлж яана гэж би бол хувьдаа харж байна. Эрэгтэй эмэгтэй хүүхдүүдийн сурах арга барил өөр гэсэн шүү дээ.
Чивт хоёр нэг цэцэрлэгт орно. Тэнгуут багш чи яагаад гүгээд байгаа ингээд эрэгтэй хөлтийг загинж эхэлнэ. Одоо нийгмийн гадуурхал эхэлж байгаа эхэлнэ. Тэр чинь гүйжиж сурах гэдэг байгаа байхгүй юу? Хэдийгээр нэг учиргүй эрэгтэй хөлтүүдийг одоо юу гэдгийг дискриминац хийгээд ялгуурлан гадуурхаад байгаа биш ч гэсэндээ хоёр нь зодтолдож идэг, хоёр нь ноцолдож идэг, нэг нь нөгөөгийнхөө ямыг булааж идэг те энэ нөхцөл байдлыг хараад зүгээр ингээд хандж байгаа тэр хандлага нь тэр ялгаатай байдлыг эцэг эхчүүд ч бай, багш нар ч бай ойлгуулж тайлбарлаж сургаагүй зөөлөн аргаар. Энд чинь угаасаа ийм юм шүү дээ. Тэгэхээр би энийг одоо зөөлөхийн тулд би услах ёстой ч гэдэг юм уу те. Энэ бол угаасаа жоохон зөрүүд тийм учраас би энэнд асуулт тавьж өөрөөр нь сонголт хийлгэх хэрэгтэй гэх мэтчлэн ийм ажиллах боломж орчинж байхгүй байх, боломжч байхгүй байх. Тэгэл ингээд загинчдаг. Тэгэнгუთ нөгөө хүүхэд чинь нөгөө сургууль боловсролын анхны байгууллага нь анх өөрөө бол тэгж мэдэхгүй шүү дээ. Тэгэнгუთ би оронгууд цэцэрлэг нэг л амар газар шүү. Тэ? Ер нь багш гэдэг бол нэг л амар. Надад нэг тийм ээлтэй биш, надад дуртай биш гэсэн нэг юм ойлголт авчихна. За дараагийн алхам сургуульд орно. Мөн л ижлэх. Тэгэхээр энэчнээс юу эхэлж яана вэ гэхээр зэрэг нөгөө сургууль завсарлалт. Сургуульд боловсролд дургу байх. Боловсролын хүртээмжээсээ хангалттай хэмжээндээ нөгөө үндсэн хуулиндаа тогтоогдсон хэмжээнээс авч чадахгүй байх тоо гарч байгаа. За тэгвэл сургууль завсралтын тоо хувийг хараад үзье. За эмэгтэй хүүхдүүдийн сургууль завсралтын тоо ойролцоогоор нэг 30-35 орчим хувь. Эрэгтэй хүүхдүүдийнх нь нэг нөгөө 60-аас нэг 65% тий. Илүү сургууль завсарч байна. Шалтгаануудыг нь аваад үзэхлээр эмэгтэй хүүхдүүд бол ихэвчлэн л эрүүл мэндийн шалтгаанаар сургууль завсардаж байна. За эрэгтэй хүүхдүүдийн сургууль завсардаж байгаа шалтгааныг тодруулаад үзэхлээр ар гэрээ тийжээх, ажил хийх ийм зорилгоор сургууль завсардаж байна. За энэчнээс юу харж болж байна вэ гэхээр зэрэг өнөөдөр сургуульд завсарж байгаа хүүхэд байхгүй юу? Маргааш эн чинь боловсралгүй, өөрийгөө илэрхийлэх чадваргүй, ерөөсөө юу хийж чадахгүй чимээгүй л ажил хийж чадна. Яагаад гэхээр зэрэг ам ангаахлаар би чамд шүүгдчих гээд байгаа байхгүй юу те. За ингээд боловсролын тал дээр нэн төрөний хамгийн ихний одоо эрхийн зөрчил гарч ирж байна гэж би харж байгаа. Хоёрдугаарт олон нийтийн үзэл хандлага. Бүр эцэг гэхээс нь ахуулаад ингээл хүүдээ бол хатуу ханддаг, чиний буруу, чи юу ингэсэн тэгсэн. За тэгээд олон нийтийн хандлага бол жишээ нь манайд гэр бүл салахад ингэж ярина. Гэр бүл салсан гэж ярих юм бол нөхөр нь хаяа авчиж гэж ойлгодог. Гэр бүлийн хүчирхийлэх юм бол нөхөр нь эхнэрээ зодчих гэж ойлгодог. Эмэгтэй хүн учир явдлаа хилээд уйлвал хүний эрхийн зөрчил болно. Эрэгтэй хүн учир явдлаа ийм учиртай юмаа гэд ярих юм бол ямар шалтгаан сайнтан байвал. Тэгэхээр эмэгтэйчүүд дээр ч гэсэндээ яг ижилхэн одоо амжилттай яваа эмэгтэй хүнийг өөрөөр хардаг ч гэдэм үү. Иймэрхүү юмнууд, ийм баясууд бол нийгэмд байна. Хоёрдугаарт гэр бүлийн тухай хууль, энэ эвлэрүүлэн зуучлалын тухай хууль, эвлэрүүлэн зуучлал хийгдэж байгаа нөхцөл байдал, гэр бүлийн иргэн иргэн шүүхтэр одоо цуслагдж байгаа гэр бүл цуцлж байгаа хэмжилттэй хэрэгүүд. Ерөөсөө л энэ дээр бол эрчүүдийн эрх гэж үнэндээ байхгүй шүү дээ. Тэнцээ эрхтэй хүн гэдэг юм байхгүй. Хуулаа засаад өгөөч, шинжилээд өгөөч. Эвлэрүүлэн зуучлалтай холбоотой дэлхийн жишгүүд ийм байгаад байна. Хүний эрхийг, хүүхдийн эрхийг ингэж хамгаалж байна гэд хэлээд яриад тэрийг сонсдог анхаардаг хүн бол байхгүй. Надад харамсалтай тоо байхгүй. Гэхдээ би тийм эрчүүдтэй уулзаж, өдөр болгон уулзаж ярилцдгийн хувьд, даван туулагч нартай ярилцдгийн хувьд би мэдэж байна. Эрэгтэй хүн юугаа алдах, Монгол эрэгтэй хүн шүү. Юугаа алдахаараа амьдрах хүсэлгүй болдог вэ гэхээр зэрэг ерөөсөө гэр бүлийн алдахаараа л амьдрах хүсэлгүй болж байгаа байхгүй юу. Тэднэрт амар их хайр халамж усргүй их асаргаа тортлогоо бол хэрэгтэй биш. Зүгээр л өөрийнх нь утга учир болж байгаа тэр хүмүүс өөрт нь байж хахад, ялангуяа үр хүүхэд нь байж ах нь өөрт нь асарч бол. Гэтэл хоёр хүн салж болох уу гэвэл болно шүү дээ. Хоёр хүн салж болно. За өнөөдөр Эстер Перел гэдэг одоо
сэтгэл зүйчийн ярьж байгаагаар бол дэлхийн нийтийн тоо баримт ярьж байгаа юм л да нөхөр. Юу гэж ярьж байгаа нь гэхээр өнөөдөр баруун Европын дундаж амьдралын төвшин бүхий нэг хүн ойролцоогоор амьдралынхаа туршид хань ижлээ дор хаяж 3 удаа, ажил мэргэжлээ дор хаяж 7 удаа сольж яана гэж ярьж байгаа байхгүй юу? Тэртээ тэргүй нэг үгээр хэлбэл салтыг бид нар яг тоог нь буруулж болохоос биш огт зогсоож чадахгүй юм байна. За тэгвэл бид нар яаж одоо хор хохирлын хамгийн бага байлгах вэ? За тэгвэл энэ нэвлэрүүлэн зуучлалын тухай хуулиа сайжруулах хэрэгтэй байна. Нүгээр хэлбэл энэ ч хүний эрхийг би эрэгтэй хүний эрхийг гээгүй шүү те. Хүний эрхийг дээдлмээр байна. Хүүхдийн ашиг сонирхолд хамгийн өндөр үйлчлэхээр тэр нөхцөл байдлыг бид нар бий болгох хэрэгтэй байна. Хүүхдэд юу хэрэгтэй юм бэ гэхээр зэрэг хүүхдэд аав нь хэрэгтэй, ээж нь хэрэгтэй. Салтаас үл хамааран. Энэ гэр бүл салсны дараа ч гэсэндээ гишүүд нь өөр хоорондоо зохих ёсны эрүүл харилцаа ингээд хадгалаа цаашаага явдаг. Эцгийнхээ одоо эрхийг эдэлдэг, үргээч биелүүлдэг. Ийм байхын тулд юу хэрэгтэй байгаад байгаа юм бэ гэхээр зэрэг салж байгаа хоёр нөхөр шүү дээ. Энэ хоёр эвтэй найртай учир зүгээ олоод өнөөдөр соёлжсон, иргэншсэн хүний төвшөнд салах хэрэгтэй болчиход байгаа. Та бүхний өнөөдөр маргааш бүрт бид хамт орших болно. New Origin. Манад урд нь орж исэн нэг сэтгэл зүйч ахын ярианаас сонсч ирсэн. Яг ингээд надад тусламж авах гэж байгаа хүмүүсээс яг ингээд шийтцэн. Яг ингээд ямар ч юм амьдрах одоо бүр тэ сонирхолгүй бүр ингээд шийтцэн ингээд бараг амиа орлыг бодоод орж ирж байгаа хүний бүр ингээд нүд нь гүлийцэн байдаг гэж хэлж байсан байхгүй юу? Ингээд харахад л ингээд ямар ч нөгөө хүний тэ гоё юм сүнслэг ч юм уу тэ юм байхгүй ингээд бүр гүлийцэн ингээд шийтцэн л гэсэн үг л дээ бараг тэгж хэлж байгаа. Тэр үнэхээр тийм байдалтай ирдгүү. Магадгүй тэр үйлдэлийг хийсэн эсвэл хийх гэж байгаа, хийх гэж ч юм уу толгойд нь орж ирээд байгаа ийм ирчүүд ер нь ямар шинж тэмдэгтэй, ямар байдалтай ч юм уу ингээд байждаг вэ? Ямар нэг шинж тэмдэг байдаггүй гэж. Зарим тохиолдолд байдаг, зарим тохиолдолд байдаггүй. За ер нь бол бусдаас хол хөндөй байх, амиа орлтын тухай ярих нэг үгээр хэлбэл сэтгэл гутралын шинж тэмдэг илэрч байгаа. Гэтэл сэтгэл гутрал буюу depression чинь зөвхөн одоо хүний хараал ингээл харахаар өснөөсөндөө баригдсан тий захлуусын аваагүй эсвэл ингээд өөрийгөө гаргуун тарьсан, уйтгартай, ганцаардсан, зоожиг, ууртай, донтсон ийм бас байдал байдаггүй байхгүй да. Сэтгэл гутрал чи өөрөө бас ингээд дотор олон янз. Тэр донд masked depression буюу багтай сэтгэл гутралууд байдаг. Тэр нь яадаг вэ гэхээр зэрэг маш баяр хөөртэй. Амар амжилттай. Амар баяр хөөртэй. Явж идэг. Хүн хинч энэ хүний гаднаас нь хараад энэ сэтгэл гутралцсан байгаа юм байна. Гутрал орсон байгаа юм байна. Удаж байгаа юм байна. Амиа орлох гэж байгаа юм байна гэдгийг мэдчихв. Таамаглахгүй. Зарим одоо хохирогчд ар гэрийнхэн нь гайхдаг. Тэр хүн инээгээл байдаг. Ийм багтай сэтгэл готрол хүртэл байдаг байхгүй юу? Тэгэхээр биднэрт юу хэрэгтэй вэ гэхээр зэрэг ямар нэгэн эрсдэлт зүйл болсны дараа харамсаж, гунж, гутарж, өөрийгөө буруутгаж, өөрчлөгдөх гэж оролдож ингэж байхаар одоо л байгаа дээрээ тий. Заавал тэр хүнээс одоо амиа орлох оролдлого шинж тэмдэг илэрхийг хүлээгээд байж яах вэ бас тий. Ягаад би энийг гэдгүүл бас нэг жаргалтай жоохон happy байлгачих бас болохгүй юм тий. Хүнд өгсөн баяр жаргал бол буцаад өөрт ч гэсэндээ үржигдээд ирдэг штеп. Тэгэхээр бүр болохгүй бол тэгвэл эрүүлэр өвдөөд хамт байж хаар эрүүлээс салж бас болно штеп. Тэгэхээр энэ салтын тухай ч гэсэндээ олон нийтийн мэдлэг ойлголт чинь хүмүүсийг айгүй олон гэр бүлүүдийг ингээд барьчаад байгаа. Салтын тухай ойлголт. Айгаад тэгээ салж чаддаг. Тэгтээ аз жаргалгүй. Тэгтээ ууртай, уцаартай, зүрх судасны өвчтөй, шөндөө унтаж чадахгүй. Айл хэзээний бэлгийн амьдрал нь байхгүй болцсон. Тэгэхээр зүгээр бид нар өөрсдийгөө хориод байгаа зарим нэг ийм нөхцөл байдлаа
Би тэгвэл тэр хүмүүсүүд одоо энэ камер ашиглаад асуухад та хүүгээ эсвэл охиноо 35 6-тай яг одоо таны байгаа энэ нөхцөл байдалд хүү чи юм охин ч юм байна амьдарч гин гэвэл та энийг зөвшөөрөх үү? Баяртайгаар миний хүү гүрийгээрэй гэж хэлэх байсан уу? Үгүй ээ миний хүү амьдрал чинь баян миний хүү миний охин тэ амьдр гэж хэлнэ үстэй. Үгүй юм уу? Би л тэгж хэлнэ. Амиа хорлогцоо өөртөө нөгөө ингэж охирол учруулж штэ өөрийнхөө амь насанд охирол учруулж байна. Яг энэ үйлдэлийг хийж байхдаа тухайн хүний логик тарих бүр огт ажилтгүй гэж байгаа байхгүй нөгөө. Хэрвээ би ингээ өвчвөл миний ард байгаа үр хүүхдүүд яах вэ? Ар гэрийнх нь яах вэ гэдэг тэрийг ерөөсөө бүр ингээд яг тэрхэн мөчөд хизээж тэр бодол тариханд нь байдаггүй. Яг тэр нууд логик тэр логикоор сэтгэх тэр чадвар нь бүр ингээд яг тухайн мөчтөл байхгүй болсон байдаг. Тийм учраас тухайн үед ингээ үйлдэлийг хийждэг. Тэгээ нөгөө ард нь нөгөө тийм хүмүүс үлдчихэж байгаа дараа нь ингэн гэдгээ тухайн үед угсаа сэтгэх тийм ямар ч бүр тэнхэг болцсон байдаг гэд тэгж бас нэг ярьжсэний би бас нэг хүний ярианаас сонсчлээсэн юм л та. Тэгэхээр бүр логик сэтгэлгээ байхгүй болтол тэр хүн хямраад байна гэсэн болоод байна. Яг уу энэ яг эрүүл мэнд амь насандаа халдах энэ оролдлого гэхдээ бид нэр амиа оролцсон хүмүүсүүдийн тоог яриад байгаа байхгүй юу 436 гэдэг. Гэтэл оролдлого хийсэн хүмүүс нь тэрнээс хэд дахин их байна гэж. Тэгэхээр амар штэ. Тэгээд оролдлого хийж одоо юу гэдэг чадаагүй, зүрхлэхгүй бас бодоод гэтээ ингээд шаналаад явж байгаа хичнээн хүмүүс байгаа гэхээр бүр их болчихж байгаа байхгүй юу. Тэгэхээр бид нар хүний амь аварч чадна. Хүний амь аварч үнэхээр чи чадна шүү. Би өөрөө ингээд 6-7 жил үргэлжилсэн сэтгэл готролд орж исэн байхгүй юу. Амар хэцүү байсан. Бүр юу ч хиймээргүй. Тэр бол одоо ямар нэгэн болсон болоогүй муу юм тохиолдсон биш. Ерөөсөө л амьдралынхаа утга учирыг бодоод ихэлсэн чинь би юуны төлөө байж байгаа юм бэ? Нөгөө existence crisis гэж ярьдаг. Би юуны төлөө байгаа юм бэ? Би юу хийх юм бэ? Юу бүтээх вэ? Гэдэг бодлоос ихэлсэн юм шиг надад санагддаг байхгүй миний сэтгэл готрол. Мэдээж ажил бас нөлөөлсөн байдаг. Тэгээд тэр үед бол би асар логиктэй байсан. Аимшигтэй логиктэй байсан. За нөгөө сэтгэл зүйч чинь гэсэн байна гэж яригдаж болохгүй. Мэдээж яг 2 3 өдөр л Facebook дээр яригдах боловч хүүхдүүдэд маань муухай, үлдчихэж байгаа хүмүүсүүдэд муухай. Тэ? Эрүүл мэндийн салбарынхан эмч нар, ялангуяа эмсэн эмч нар сэтгэл зүйчид амиа орлох нь дэлхийн жишгээр бас өндөр байдаг шүү. Яг би тэргээр зөвтгөж байгаа юм биш, төрхирж байгаа юм биш. Тэгэхээр биднэрт илүү анхаарал халамж хэрэгтэй гэсэн үг. Хүчний байгууллагуудад ажиллаж байгаа хүмүүс бас айгүй их. Одоо ингээл цэрэг мэргээл цагдаагаа сонсож штэ. Тэгэхээр энэ хүмүүс чинь өөрсдөө амиараа биднэрт мессеж хэлээд байгаа байхгүй та. Тэгэхээр одоо хангалттай бид нар хангалттай сонсцсон. Одоо зөвхөн юм хийх хэрэгтэй байна. Одоо нэг ч хүний амь дахиж одоо эрэгтэйчүүд рүү анхаарлаа хандуулаач ээ. Аавын эрх байгаа штэ. Эсвэл цагдаагийн амьдрал хэцүү. Багш байх хэцүү. Эмэгтэй хүн байх. Бүх сэтгэлээ хин нэгэн хүнд өгөөд тэгээд ингээд хууртагдах хэцүү гэж хэлэх, амиараа хэлэх хэрэггүй бид нар хангалттай сонсцсон энэ танкнууд нь дүүрсэн байгаа байхгүй юу? Одоо бүр болоо. Зүгээр одоо бид нар одоо хангалттай гэж хэлээд одоо энэ хүмүүсэд аврах ийм л юм хийх хэрэгтэй. Тэгэхээр энийг хийхин тулд би одоо үзэгчдийг хорнаа би чамаач гэсэн. Чамаас ч гэсэн нэг л зүйл хүсэж байна. Ганцхан зүйл энгийн. Энэ та чи нэг төгрөгч зарцуулахгүй. Та нэг төгрөгч зарцуулахгүй нэг хийж болно. Гудамжинд, дэлгүүрт, хашаа хороондоо, лифтэнд явж байгаа хүмүүсүүдтэйгээ мэндэл. Сайн уу? Юу аа? Ажлын дээр нь гайгүй юу? Чи үсээс суулсан юм уу? Энэ хэдэн настай нохой? Тэ? Гэх мэтчлэн.
би яаж идгэрсэн бэ? Би тэр аимшигтай юмнаас яаж аврагдсан бэ гэхээр бусдад тусалж эхэлсэн. Миний хийж чадах юм бол би гэр бүлийн асуудал шийдэж байна. Би энэ ийм нэг 10 жил би тусалж. Гэтэл тэр бусдад яг ингээд зориулсан тэр сэтгэл гутралаас аварсан. Яг миний хувьд хүн өөр байдаг баг. Миний хувьд бол ингээд нэг ч юм өнгөхгүй юм шиг санагдчихсэн. Яг өнгөтэй нь харагдчихлаа юм л да. Гэхдээ ямар ч өнгөхгүй орог саарал, бүх юм орог саарал харагдаадсан байхгүй юм сандал шиг. Бүх юм. Хоолч идмээргүй, ажилдаа ч явмааргүй, аялмааргүй, зугаалмааргүй, машинаа солимооргүй, хинтэж уулзмааргүй, ээж дээр ч очимооргүй, бүр яамаарчгүй. Киноч үзмээргүй. Тэр болгоны чи хийж үзэж байгаа шүү дээ. Тэнцээл байгаа шүү дээ. Хүн зүгээр ингээл хүлээн гэж байхгүй шүү дээ. Тэнцэн шүү дээ. Тэгээд ч утгаа олохгүй болчиход байгаа байхгүй да. Хэцүү болчиход байгаа. Тэгэхээр тэр хүмүүс магадгүй бид нар сэтгэл готролтой их олон хүмүүс байгаа. Тэгвэл та заавал сэтгэл зүйчдээр яг мэдээж очивол сайн. Тэгтээ хэрвээ танд очих үйлчилгээ авах дур сонирхол ч юм уу эсвэл санхүүгийн боломж байхгүй бол би таныг үр хүүхдтэйгээ яриасаа. Найз нөхдөдтэйгээ холбоогоо сэргээгээсэй. Сайжруулаасаа. Архиар биш. Архи чинь юу яагаад гэдэг вэ байхгүй юу? Улам тонтолоод улам гутраагаад гэдэг байхгүй да. Тэгэхээр хөлсөө гарга, ажил хий. Алах. Гүү. Өнөөдөр өстө манай хот бол үнэхээр сайхан сэтгэл готролоос гаргах хот штэ. Юун стрессэнд оруулах хот вэ? Sorry. Үгүй штэ. Эн чин ийм их төвжрэлтэй байхад чинь алгад юм байна штэ. Тэ? Алхана. За уушка хамгаалаад байвал маск зүүчих. Тэгээд юу гэж. Чи хаач хийсэн гэсэн дэлгээл гэртээ зүгэл өгч штэ. Сайхан алах. Сайхан хүмүүстэй уулз ярилц. Хүүхдтэй яар. Цаан чин зөндөө олон эцэг эхийн хараа хяналт дутагдцсан. Анхаарал хэрэгтэй хүмүүс ер нь нийгмээрээ бид нар ганцаарддаг шүү дээ. Тэгэхээр чин танд эмч бол зөндөө байгаа гэсэн үг байхгүй юу? Нийгмээрээ ганцаарддаг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр наад уцснаасаа байл. Наадах чин зүгээр юм мэдрэмж өгөөлээ. Нэг худлаа 2 секундын инээд өгнө их сайндаа. Уурлуулна. Хүмүүс яг тэрэнд нь тэр юм сэтгэл хөдлөл өгөөд байгаад нь сэтгэл хөдлөл тэжээгээд байгаад нь донтоод байгаа байхгүй юу? Бүгд найрамдах Солонгос улсад хамгийн түрүүнд эмэгтэйчүүдийн эрүүл мэндийн ач холбогдлыг дуу хоолойгоор илэрхийлж, витаминыг лабораторид бус байгаль эхийн хэвлээд ургуулсан бүтээсэн илүү эрч хүчтэй эрүүлэр хөгжрөлтөө угтахын төлөө томчууд хүүхдүүдээс эхлээд хүн бүр өөрийн биеэ аюулгүйгээр арчлан хамгаалах боломжтой байхаар бүхний өнөөдөр маргааш бүрт бид хамт орших болно. Яг одоо хүмүүс ингэж ойлгоод байд юм шиг лээ. Амиа хорлолтын шалтгаан магадгүй энэ хүн архинд орцсон, архичин байсан. Нөгөө архинаасаа болоод архины цагаан солионд ороод ингэсэн. Наа чи өрөнд орцсон байсан. Ч гэдэг юм уу те. Эсвэл нөгөө гэр бүлээсээ салцсан байсан. Аав ээж нь өнгөрцөн байсан. Ингээд ямар нэг ингээд нэг үйл явдалтай холбоотой хэдэм санагдаад байсан байхгүй надаа. Ер нь бол хүмүүс тэгж л хардаг. Нөгөө талаасаа зөв миний бодлоор харахад тэр үйл явдлууд гэхээс илүүтэйгээр тэр хүний сэтгэл дотор нөгөө хоёулынгийн дөрөвний ярьжсэн нөгөө эр хүн гэр бүлээ алдахаар нөгөө те ингээд бүхнээ алдсан юм шиг болдог гэдэг чинь юу вэ гэхээр тэр хүн ганцаардалд орчод шүү дээ. Үнэхээр ингээд тэр хүнийг гих намайг гихтэй ингээд нэг миний хажууд байх зүгээр ингээд хөрхөн тоглоо суучих ч юм уу те. Тийм хөнгөө одоо асар одоо тийм гүн хэмжээний ганцаардалд орчод өөрийгөө нөгөө бусдад хэрэггүй юм шиг тийм надад хинж байхгүй юм шиг тийм мэдрэмж аваад тэр мэдрэмж л ерөөсөө тэр амиа хорлох гэдэг зүйл рүү төлөхөд байгаа болохоос тэр өрөнд ороод байгаа ч юм уу те. Ямар нэгэн шалтгаанууд бол хүмүүсийн тийш аваачаал ингэждэг гэж би ерөөсө харахгүй байгаад байдаг байхгүй. Тэгээ бодож итэл таны гэснээр ингээд сая мэдлжээ ингэчий гэхлээр яг л нөгөө хүмүүсийн хоорондоо харилцаа амьд байгаагаа мэдрэх тийм үү ингээд хүнд кэр тавиулах, хүнд буцаад кэр тавих юм чи яг нөгөө хүний хоорондын нэг гоё жижигэн ч гэсэн халуун дотны харилцаа яваад шүү дээ. Эндээс хүн нөгөө яаж утсан ганцаардал биш эсэргээрээ хүнд тоогдож байгаа мэдрэмж, би хэрэгтэй гэсэн мэдрэмж, би үн цэнтэй гэсэн мэдрэмж холбоо хамаарал тийм. Энийг нөгөө need of belonging буюу харьяалагдах хэрэгцээ гэж байгаа. Би төмөн үлзэн юм байна тогтох эднэр гэд хэлээд байгаа чинь би эцэгтэй би гэр бүлтэй харьяалагдаад байгаа байхгүй.
Би тэргээр бахархаад байгаа. Би Монгол улсын иргэн гэж байгаа чинь би Монгол улстай харьяалагдаад би тэргээр баярлаад бахархаад байгаа. Тэгэхээр энэ юмнуудыг бид нар сайжруулах тий. Одоо энийг бол энэ тентхийн телевизүүд, сошиал хэрэглүүд гаргаж яснаас буцаагаад юугаар бахархаж болох юм, яаж сурж болох юм, амьдралаа яаж өөрчилж болох юм, сэтгэл гутралаас гарцсан, орцсон хэдэн мянга байхад тэгвэл гарцсан зөндөө олон мянга байгаа шүү дээ. Зөндөө олон мянга байгаа. Тэгээ би нэг амар сэтгэл судлаач учраас ч гарцсан юм биш байхгүй юу? Би бүр өөрөө ч онлайн мэдээд ээжээч надад тэрийг хийх сонирхол байгаагүй. Хүсэл байхгүй. Тэгэхээр би яг зүгээр хүн туслаад ихэлсэн чинь тэр хүний царайнаас гарч байгаа, тэр хүний амьдралд гарч байгаа бодиттой өөрчлөлт намайг үнэтэй болгочихсон. Яг над бол ингээл хүн бол бодохдоо би муухай би ингээд асуудлаа ярьж ийн гэж боддог баг. Надад бол тэнцэнээс ингээл өнгө бодог ингээл цацрал байгаа юм шиг тухайн үед санагдчихсан баг. Бас нэг юмн дээр бид нар зүгээр нийтээрээ нэг ойлголттой болмоор байна. Жишээлбэл энэ энэ спорт бооцоо, энэ цахим мөрөлтөй тоглоом энэ ерөн тэр мөрөлтөй тоглоом болгоомд буруу өгөх гээд байгаа юм биш. Ерөөсөө л эдийн засгийн боловсролгүй байна. Хүн болго эдийн засагчтай уг нь. Хүн болго эдийн засагч. Өнөөдөр арилжааны банкнд мөнгө хадгалах нь зөвгүй юу гэдгийг хүн болго мэдчих хэвээр. Хадгаламжтай байх ёстой юугүй юу тэ гэдгийг хүн болго мэдчих хэвээр. Амьдралын аль үед хамгийн их мөнгө зарцуулдаг 6 сар вэ? 6 сар хүний амьдралын аль үед байддаг вэ гэдгийг хүмүүс мэдчих хэвээр. Хүн болгон сэтгэл зүйч байх хэвээр. Энэ бүр ёстой юмнууд тахгүй. Хүн болгон жолооч байгаа хэвээр тий. Хүн болгон өнөөдөр ямар нэгэн байдлаар нэг yes sorry I'm hungry гэдэг ингээд гатаад явж штэ тий. Яг тэрнтэй адилхан хүн болгон тоогооч. Хүн болгон тодорхой хэмжээний эмч, хүн болгон сэтгэл зүйч, хүн болгон тодорхой хэмжээний эрх зүйч байх ёстой байхгүй юу? Гэтэл энэ боловсролуудыг хаяад шүү дээ. Тэгээд зүгээр л нэг юм харахнууд мөнгөний төлөө явдаг, завгүй гүйдэг, татвар төлдөг ийм л. Ер нь бол бетинд орсон хүмүүс маш олон ер нь үржилтэй хүмүүс ер нь бол амиа орлсон тийм кейсүүд Монгол сүлжээд маш их дэлгэрээд байгаа тийм. Тэгэхээр яг одоо нэвтрүүлгийн сүүлийн асуулт танд явах чинь яг одоо энэ зургтыг үзээд нэвтрүүлгийг үзээд тийм магадгүй яг тийм сэтэл орцсон явж байгаа хин нэгэн за эрэгтэй ч эмэгтэй ч ер нь одоо юу гэдэг амьдрал утга учиргүй юм шиг санагдцсан тийм. Ер нь л одоо болий доо тэргээд ер нь жоохон нэг хошоогоо харах гад байгаа тэр хүмүүс хэрэг үзэж байгаа бол тэр хүмүүс таныг зөвлөхөө өгвөл. Би чамаас нэг асуулт асууя. Чи шумуултай майхан дунтаж үзсэн үү? Шумуултай майхан ч юм уу, шумуултай өрөөнд? Үзсэн. Ямар байсан? Гэхдээ муухаш тохгүй. Тохгүй. Яасан? Ер нь юу болсон? Тэгэл шумуул байна гэдэг мэдрэмж өөрөө хүнийг айлгаад. Шумуул байна гэдгийг чи яаж мэдсэн? Дугаараад байсан болохоор. Харагдсан уу? Харагдахгүй. Харагдахааргүй өчүүхэн амтан байхгүй юу? Өчүүхэн сорогч шавж. Тэгтээ харанхуйд чимээгүүд аюу их дуутай. Далай лама ингэж хэлсэн байдаг. Хэрвээ чи өөрийнхөө амьдралыг өчүүхэн би юу ч хийж чадахгүй, би өчүүхэн гэж бодож байгаа бол шумуултай өрөөнд унтаад үзээрэй гэж хэлсэн байдаг байхгүй юу? Тэгэхээр чиний асуултанд би ингэж л хариулмаар байна. Хитрхи жижиг хүний ам гэж байхгүй шүү. Энэ асуудлууд бүгдээрээ хүний жаргалч, баяр жаргалч тэр, ололт амжилтч тэр, зовлон гонигч тэр, уналт босолтч тэр бүгд нөгөө Библиэлд байдаг цэцэн Соломоны хэлснээр төр зургийнх л байдаг. Амар төр зургийнх байхгүй юу? Төр зургийнх. Temporary төр зургийнх. Тэгэхээр тэр төр зургийн юмыг мөнхөд тэнцэнэ гатцсан юм шиг би мэдэрчээсэн. Тийм ээ, яг тэгдэхээ. Гэхдээ тэр ч гэсэндээ төр зургийнх гэдгийг бас санаасаа. Чиний амьдрал жижигхэн биш шүү. Хэрвээ хитрхи үн цэнгүй өчүүхэн амьдралаар амьдарсан гэж бодож байгаа бол, тийм бодол хаяа орж ирж байгаа бол
тэрийг эргэн тойрны хүмүүст хэл тусламж хүссэн. Дэлхий дээр зөндөө олон сайн хүмүүс байгаа. Чамд туслана. Бид нар ч гэсэндээ өөрсдийнхөө чадах хэмжээгээр туслах гэж оролддог. Бид нар төлбөрийн чадваргүй хэсэг бүлэг хүмүүсүүдэд үнэгүй зөвлөгөө өгдөг. Про боно хийдэг. Харамсалтай яг ингээд дүүрчилдэг л дээ. Тэгтээ хийдэг. Амьдрах сайхан. Тэгэхээр чи шумуулныч таны байхгүй гэж бол байхгүй шүү дээ. Тийм. Чухал сэдвэр бас маш гоё өнцгөөс ярьсан танд маш их баярлалаа. Яагаад вэ гэхээр энэ салалтыг бас ингээд бас айгүй арай өөр өнцгөөс бас харж эхэлж байгаа хүмүүс бол би тэгж бодож байна. Маа нэвтрүүлгийн ивент тэгч New Origin гэх брэнд байгаа Солонгосын. За эндийн далайн гүний бичил битээс гаргаж авсан омега 3 болон энэ хоол задлагч фермент энэ хоёрыг танд бэлэг болгож байна. Маш баярлалаа. За баярлалаа. Та бүхний өнөөдөр маргааш бүрт бид хамт орших болно. New Origin. Хүн бүрийн нэмсэглийн цаана тэр хүний туулж байгаа асуудал ч мөн байдаг. Тэгэхээр хүнд хэцүү үед та өхөл рүү биш тусламж руу яваарай. За энэ удаагийн дугаарыг та бүхэн үзээд хүнд хэцүү үедээ бусдаас тусламж авах нь ямар хэрэгтэй байдг вэ гэдгийг ойлгосон байх гэж найдаж байна. За нэвтрүүлгийн ивент тэгчээр Солонгосын алдарт New Origin брэнд ажиллаа. Дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай.